Элэг айлын охинд өгсөн гин цагаахан сэтгэлээрээ гэртээ нэг удаа түүнийг урьсан. Ай миний хааяа Аршаантын 18, ай миний хааяа Аршаантын 18. Ахаа! Яава миний дүү. Ахаа! Өө, энд байсан юм ахаа. Юу болоо? Ахаа. Манай гэр хаашаа пицца байж байгаа юм. Энэ хараа. Пицца? тий манай гэр хашаанд байж байна. Үгүй, иди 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 иди. Үгүй хүнийх чинь бид яаж мэдх юм? Манай гэрийн хашаанд байсан юм уу? Тий. Тэгвэл бол манайх л гэсэн үг миний дүү. Өөр айлын хашаанд байсан ч гэсэн манайх л гэсэн үг миний дүү. Юм жоохон өөр юмсыг хандаж сур заа юу. За ахаа. Бүх юм манай заа юу. За. За харцаа бус шиди иди захиад унах чинь надад чи юу ах. Ялцуулаач. Наад пиццаг чинь арай нөгөө таныг мөргөж харааг болгосон нөгөө баян айлын охин дахиад тавиад байгаа юм биш үү? Сараа юу? Тий. Сараа! Йоо. Та тэр охиноо мартсан гэдээс яасан бэ? Өө, нээрээ мартсан шүү дээ. Тэр охиноор яа тий? Тийш. Хөгийн өөхөө. Үгүй та тэгээд наад хайж явдаг. Аршаантын 18 яагаад байнга дуулаад идэгий? Би тэрийг сансандаа Аршаантын 18-ыг дуулаад байгаа юм биш. Аршаантын 18-ыг дуулахаар хулгай их гоё гоё санаа орж ирдэг байхгүй юм дөө. Тэгээд онгодоо дуудаад хийжтэй миний дөө. Тий. Ахаа, наадах дуугаа битгий дуулж бай. Йоо. Бас битгий хулгай хийж. Тэгээд таны хараа чинь одоо өдрөөс өдөрт улам л муудаад байгаа. Тийм үстэй. Харин тийм ээ. Холын хараа бол бүрэн байхаа больсон. Ойрын хараа одоо бүрэлзээлээ. Нэг л өдөр таглах биш бай. Тийм ээ. Хараа орсон биз дээ үг нь. Бэ орохын хувьд орсон юм аа. Гэтэ тэр мөн намайг Солонгост аваад явж хагална гэдээсэн. Яг штэ төмөр замдаа байж хагалчихж байгаа юм шиг. Нэг хоёр сууд солбсон болоод би гэж би гам бариагүй маа үндэ. Гам бариагүй байхгүй юу? Би танд анхнаасаа хэлж ирсэн шүү дээ. Хэзээ ч бид нарт баян айлын охидууд таарахгүй гэж. Яагаад гэвэл тэднийх баян, манайх ядуу. Харин тийм ээ. Тэр чинь хаамар машин унадаг, та хоёр хөлөөрөө явдаг. Тэдний гурвалжин будаа иддэг, манайх шар будаа иддэг. Тэдний дүү нь царай муутай, харин танай дүү царайлаг. Одоо ганц авах юм энэ л байна да. Тэд нар их гарын хулгайчид, би жижиг гарын хулгайч. Аа, дүнтэй дүн миний дөөсөө. Бүгд хулгайчид мэд. Тийм ээ. Ахаа, одоо наад хулгай зэлгээгээ болио. Тэгээс таныг эгч битгий хулгай хийж гэж хэлдэг үстэй. Манайх одоо яац? Яаж ил биднийг тэжээж байсан цорын ганц эгч маань бас машинд мөргөдөд хараагүй болчих. Харин тийм ээ, түүх давтагдаад байгаа биз. Чи нэг юм мөргөл хараагүй болох юм. За би тийм муу ёрдоод байгаарай. Тэр мөө таягийг хаях байсан юм аа. Овоон дээр гаргаж хаях байсан. Гэрт байлгасаар бол муу юм дуудчихж байгаа байхгүй таяг. Харин тийм. Танд эгч нар мөргүүлсэн хүнээ хэлсэн үү? Хэлэхгүй байна. Юу ч ярихгүй байна. Харин тэр нуугаад ах юм. Юундаа нуудаг байна гэж одоо. Биш хоёулаа тэгсэн шүүх цагдаагаар явъя л та. Биднийг доромжилж байгаа юм уу яаж нөө шүүх байгууллагын дүгнэлтийг та сонссон уу? Шүүхийн дүгнэлтнээс ихээхэн заваан балиар дүгнэлт гарсан байлаа шүү дээ. Юу гэлээ? 20 км цагийн хурдтай явж ирсэн машины урдуур танай эгч чинь өөрөө 60 км цагийн хурдтай явж орсон байна гэж. Юу гэж байгаа одоо доромжилж байгаа юм уу яаж? Эгч одоо юу солиотой урдаг үсэн. Согтуу байсан машин. Ээ ингээ тийм гэхээр ямаа гэдээ хэлдэг шүү дээ. Цаад улсууд нь яасан аргалсан юм яасан мэдэхгүй шүү дээ. Аа, тийм байлгүй дээ. 60 км цагийн хурдтай гүйсэн бол ёстой Олимпос алдаа солиоруулж байгаа юм. Тийм ээ миний дөө. Биш ахаа бай. Аа яа. Та тэгээд жоохон эгчийн төлөө жоохон сэтгэлтэй байл да. Жоохон явах хэрэгтэй л байна да. Таныг яалаа да. Эгч таныг хараагүй болцсон баг чи зөндөө л гүйсэн шүү дээ. Хүрлэл амдаг өөр очсон. Бас Баясгалангийн нүдний эмнэлэг төвөөр тэр яваал өстэй. Та ердөө тэгэхгүй. Та бас сэтгэлгүй байх шүү. Ээ би явбал явна л да. Бааж тэр мүү цагдаагийн газар чи данстай юм чи яах юм. Бариад авбал явах юм. Тэгэл би өглөө наран мандахтай зэрэгцээл би Нарантул руу гүйгээд орчиж байна. Тэгэл тэмтрээ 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 явчихж шээ. Төрөвч цүнх тэмтэрнэ, тэмтэр тэмтрэхгүй юм байхгүй дандаа тэмтэрч тэмтэрч шээ. Өдөр бол ерөөсөө юм мэдэхгүй байгаа. Автобус руу гүйж ороод тэмтэрч явж байгаа л боо ус олоод иччих байна заа. Тэгээд Ирээнэ боогоо хөдлөх боллоо. Ирээнэ боогооны толгойд суугаад бүксэнд үсээ буугаад амгалан дээр бууж тэмтэрсэн явтгаа. Тэгээд такси бариад Чингис хаан онгоцны буудал руу гүйчээд Сөүдийн онгоцны нислээ би хүртэл бууж штэ хамаг явтгаа. Би хэдийд би энэ амьдралыг авч явах гэж би нээрээ юм л бол юу хийж штэ миний дөө. Одоо наадхаа мартаа. Дүү нь бульдозерынхаа курсыг төгсчих юм бол та наргаа цэвэр хариу хөдөлмөрөөрөө тэжээгээ л байна. Олноо. Миний дөө. Аа. Би чамаас нэг юм гуйдаг үү? Миний дөө. Чи хулгайч болж чаддаг уу?. Үгүй нээрээ ах нь одоо юм нүд харахаа болилоо. Хоёулаа хамт хийвэл ёстой гоё амьдарна дөө. Гэрэл гэгээтэй амьдрал бид нар хүлээж юм ээ дөө. Ээ та. Чи сар ажиллаад 800 мянган төгрөг уурхаа дээр 8 вагон дамжаад 800 мянга штэ миний дөө. Нэгдэл та миний дөө. Тийм үү. Тийм штэ. Уг нь цусанд тийм байх нь ч байгаа л даа. Ээ. Чойхрын хүүхдүүдийн цусанд нь бол юм бий байхгүй юу? Яа чи нэг гоё овсгоотой ажиллах бол. За яаж ярих юм? Нааш эгч. За энэ юу хүнсний бүтээгдэхүүн нэртэй энэ хавиар. Ээш. Хой. За. Цагдаагийн газар ороод ирлээ. За яав. За тэгээд нөгөө гаргасан өргөдөл дээр гомдлгүй гэж бичээд сайхан хэрэг нь хаалгаа хийчлээ. Юугүй одоо надад хоёр нүдний хэрэг алга. Юу? А? Юу яриад байгаа юм бэ та ч одоо? Юу яриад байгаа юм гэж та нар жоохон хүн чанартай бай. Тэр нөгөө нэг намайг нэг сансаргүй мөргөсөн хүн хөөрхий ард төсвийн хүн юм байна. За тэгээд ч ер нь бид тэр хооронд ер нь хайр сэтгэлтэй болж байгаа шиг байна хөөе. Тэгээд тэр манай лав одоо ирэх гээд байна хөөе. Намайг мөргөсөн лав маань ирэх гээд байна. Тийм учраас одоо Бата чам мөнгө төгрөг байна чамд. Чи мэдээ дэлгэн бүлгэр гараад жоохон ширээ мэрээ засмаар. Би бас чиний нөгөө нэг охин мөргөсөн охины шиг гэж би бас хөөрхөн ширээ мэрээ зассан байсан шүү. За чи тэрийг бас бодоорой. Чи гэр мэр цэвэрлэмээр байна шүү хөөе. За би хашаа хороо жоохон янзлаад. За манай лав ирнэ шүү одоо удахгүй ирнэ шүү хөөе. Үүе! Түүх давтагдсан байж тээ! Үгүй чи ямар балай юм бэ? Та нар ч одоо болил доо одоо. Яхаараа дандаа хүнд мөргүүлчээд цолиотой юм шиг тэдэртэй дурлацгааж байдаг болсон бэ? А нөгөө ч гэсэн мүүдийн нүдийг авч ачаа пиццагаар болгочтой гэж ойлгох. Юу гэж бодоод байгаа юм бэ? Тэр хүн минь пицца авчир тавиад байсан биз дээ. Эгч гэсэндээ дурлаад тахт яах. Харин тийм. За зүгээр ихтэй миний дөө. Одоо манай гэрт ороод ирэн заа. Босго даваад ороод ирэнгүүт лаган тэмтрээ явчих заа. Араас нь дагаж очиад ажил дээр нь очиад тэмтрээ хэн ч шалгана мунам шиг. Ээ. Аа. Ингээд буруу яриад идэгэн шүү дээ. Тэмтэрлэг гэх юм. Тэмтрээ л да. Шүг авъя л да. Бици балаараа дээ та. Тэмтрэхгүй заяа. Харин сайн юм боллоо. Нөгөө хүн хүрээд ирэг. Ирэхээр нь хоёулаа сайхан танилцаад авъя. Нэр ус энэ мэдье. Тэр тэдний ихч нуугаад байгаа юм чи тийм үстэй. Тэгээ сайхан хаана ажилладаг ажлын газрын тогтооё. Гэрийн хаягийг энэ судлаа. Эргээд бид тэр тэрвэ мэдээлэл байх юм бол хоёулаа эргээд өргөдөл мөргөдөл бичгээд бид түр хэрэгтэй. Зөв. Энэ судалгаа ядаж байхад бид тэр нэг гэрт амьдарч бид бие биенийхээ юмыг тэмтэрлээд байхаа. Явсан. Таасан юм ярьж авчлаа. Зүгээр гараа би авах шүү. Аваад ир зүгээр гараа би авах. Миний юм авчаа улаан би буцаагаад авчаад энэ вэ. Ямар цэвэрхэн тэмтэрч байна юм болчих. Цусанд нь юм байж штэ. Авьяастай юм байж штэ гэж буцаагаад авчихсан штэ. Чи яаж аваад байгаа юм бэ та? Оо, авна. За, эвсэн ирч чадна бугуурын миний дөө. Гэтэ болж байна миний сая бол хүчтэй. Үнэхээр авьяас байна. Сая би юусэн рефлексээр ингэж шээ. Өөр юм мэдлэг болчлаа чи сая. Нэрээ та ганцаараа зүтгэсэс хоёулын байвал бас арай дээр шүү. Тэгээ миний дөө. Та надад эрдмээ за. За тэгээ. Бомб бужигнаж түм түжиглэсэн их хөлийн газар яаж хүний юмыг авч болох вэ? Бод. Чойхрын хүүхдүүд бол сэтгэдэг байх хэрэгтэй шүү. Тийм үү. Яаж авч болох вэ? Аха нэг арга байна. За. Гэнэт нэг санаа ороод ирлээ. Ямар? За жишээ нь ингэе аха. Гэгээн цагаан өдөр автобус хүлээгээд зогсож байгаа хүний гар утсыг хэрхэн яаж авах вэ гэж. За. Энэ авахдаа тэнэгтүүлж авна гэж. Энийг. За жишээ нь та бодъё. Та бол автобус хүлээгээд зогсож байгаа Тунгадаг гэдэг нэртэй бүсгүй хүн байлаа гэж бодъё. За Тунгаа. За. За автобус хүлээгээд зогсчлаа. Гэтэл нь таныг хаанаас ч юм хэн нэгэн танихгүй хүн тэмрээд аваад явах вэ? Хап! Ой. Ээ. Яаж яах вэ? Чимгүй юу? Биш ээ, Тунгаа хүн яах гэдэг вэ? Манай 10 жил танд чимгүй биш үү? Биш, биш, Оо за уучлаарай. Би хүн андуурчлаа та. Уучлаарай. Ингээ объект руу ойртоод байна шүү дээ чинь. Энэ хооронд гар утсын туулаа гэж. Болцсон юм. Элбэн тарны байна миний дөө. Гоё юм өсөө нарийн элбийн буй мэт ламмаар байна яах вэ? Тийм үү. Хүний бодоогүй бодож сэтгэгээгүй сэтгэх хэрэгтэй байхгүй юу дөө. Тэгвэл их цэвэрхэн болно. Нэг санаа байна. Одоо нэгэд хоёулаа болчихсон юм чинь тийм үстэй. Гар утас мар утас гэхээ больё. За. Гэр ороод мороод ухахгүй. Тэр жижигрэхгүй. Жоохон хоёулаа том байл да. Банк. Свет мэт бухъя л даа. Хоёулаа. Шимүнэ томроо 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 томо. На томроо томо томроо томо томроо томо чүү. Маа зогс цус үзье маа. Шүмү миний хоёр цэхэр харж над томрохгүй шүмү. Чи Улаанбаатар хотод 70% гэр хороолол байна. Төв альтын дээрээс харж үзсэн үү? Олон хулгайч зааж өгч энэ би нэрээ. Чи эхлээ гэр хорооллоо цэвэрхэн авдаг учраас дараа нь тэр ЦПП ухаа зайсан байсан руугаа яваарай ч юм. Барагтаахан бараг. Балиар шнэ балиар нөө базилаа зан гарч ирээд идэв ш заваа. За хөш. Энэ цэвэрхэн айл байна. Гашаа байшинтай аятайхан тогтой айл байна. Энэ айлд ойрт хүн амьтан орж гэнэ үү, гарч гэнэ үү гэдгийг яаж мэдчих болох вэ? Өдөржингөө харж сахис суух юм болоо? Ямар залхуутай юм бэ? Ингэдэг байхгүй юу? Хөлөө арчдаг гишгүүрийн дотор нэг цайны бичээ тавьчихдаг байхгүй юу? За. Тэгэл өглөө өрөөдөө шалгаад бүтэн байна уу, хагарсан байна уу гэл. Очиод нэг шалгадаа миний дөө. Бүтэн байна. Welcome to Аа. Аа, ямар заваа юм бэ? Нарийн бодмоор шүү дээ. За юу одоо? Би их тэнэг юм аа. Нөгөө бичээн нь одоо би дэвтээж идэх л юм бодоод байгаа даа шүү дээ. За, бүтэн байгаа юм чи шууд орж болно, тийм ээ? За, шууд ор. За, орлоо. Мэдээж хамгийн түрүүнд шууд авдар руу явна. За. Угаасаа энэ цоожгүй авдартай айл байна. Онгойлголоо, шуудхан онгойлгоод юм аа. Цаг хугацаа. Чиний гарын ихээ хөлийн улын мөр хартаа чи. Ингээд чи булан тойрол цагдаа нарт баригдах юм шүү дээ. Оо, энэнтэй хулгай бол гяс баригдах хүүхэд байна дөө. Ингэж хийдэг байхгүй юу? Аа яа, аа яа. За тугаа инээ түргэж хүүхэд чи. Чамайг хойгоор явдаг байхгүй юу? Хойгоор явлаа. Тэр нь яаж байгаа хаа? Аа? Хойгоор явдаг яаж байгаа юм? Хойгоор ороод байгаа юм шиг, урдуураа ороод байгаа юм шиг. Цагдаа нарын толгойг эргүүлээд шүү дээ. Аа. Одоо энэ юм руу хам хэрэг болгооч байхгүй юу? Тууч тууч тууч. Тууч тууч. Оо, хүнд өчгөн хүн орж ганц хөлтэй орж ирсэн яа. Оо, бүр чайз байрлал орчихсон яа. Оо, дүүбэлтэй хөхөө орж марж. Оо, ингээ бүр ямар одуулаа орж заваа байдалтай бодоол гашиж байгаа. Ингээс тэр үеийн хойш авдар гүг аачих байгаа. За. Тэр авдрын өмнө нэг их Яаж байгаа юм? Цагдаа нарын толгойг аймар эргүүлчихсэн. Тэгээ сууч ийн систем миний төө. За. За, ойрогд нилон даав шуу юу вэ? Яах яах? Энийгээ жийргэлж барьмаар шүү дээ. Аа. Байхгүй л яах вэ? Байхгүй л нилон дотор өмдөвсч. За. Дотор өмдөмж яа за. Аа, тэр онгол. За, юу байна мэдээ шалгаалах та. Хоосон байна. Аа, ч том байл да. Доллар, евро, йен, йен. Доллар байна. Алт мөнгө эрдэнэ сур шүл Байна. Байхгүй юм байхгүй миний төө. Тэгжээс хөлөө гоё юм авдаг болно мэдөө. Аа. Дандаа томоор төсөөл. За за. Баян айл ухлаа да. Гоё айл байна. Миний төө хамгийн гол нь одооны цагдаа нар ДНК-гаар олж үсний ширхэг хэрэг үлдээж болохгүй. Гарын гээгээ үлдээж болохгүй шүү миний төө мэдөө. Авахаас он зураг авах нааш ярьж байгаа. Оо за. Үй. Битгий дээр цагдаа байна. Цагдаа. Цагдаа байна. За за битгий тоолоод хэзээ юм цагдаа байсан. Юу загас чи юм уу юу юм? Аа, скаутын багш л шүү дээ. Аа, тийм ээ. Шинээр тавьсан хангалтын малгай ийм сүр хүчгүй байгаа ш. Тэрийг мэдээ би хуучин малгайгаа авч явдаг юм мэдөө. Цагдаа байна. Аа Аа, тийм ээ, цагдаа. Оо, би малгайг л хараад байгаа шүү дээ. Нэг Цагдаа байна. Мөрдсөн харахгүй яана. Битүүл. Буутай шүү. За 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 хэзээ та нар буутай явдаг болсон болио л доо та одоо айлгаад. Мэддэг юм уу? Буу авах чинь цахилгаан бороох болов. За болио л доо. Чиггүй. Хулгайч зайн нэвтэрчихжээ. Зүгээр бороогоороо бороогоо. Үй үй наад мо гурлын ганжингаас чин айдаг. Бороогоо ажаа будаж амжааг байгаа юм аа. Үу юу яа их өчгөнөр цагдаа юм аа яачих. Хөдөлгөөрөө. Та одоо хаанаас гарч ирж байна айлгах гээд байгаа юм бэ та? Оо Батаа аа. Ойр хулгай хийх нь багасаад байсан. Одоо ингээ айл ухаан байж идэг аа. Би Батаа биш ээ. Би борги дугуй царайтай хүн байна. Үгүй би юм ихэ болцсон юм аа. Авахаа больсон штэ. Би аваад одоо. Энэ аваад байгаа юм аа. Ороод би чинь би бол ерөөсөө одоо л хулгай сурч байгаа юм шүү дээ. Би чинь ангалан суралцж байгаа. Би ангалан суралцж. Тийм ээ, би багш нэ. Багш гинэ. Цагдаа цаа. Монголын цагдаа та нар тэнэг гэж одоо юу? За уучлаарай. Айл ухаан ойж чи би сая баримтжуулж явлаа шүү дээ. Уусан дээрээ. Үгүй ахаа та эхлээд бид хоёрыг сонсоод Миний дуугаа наа чи алдан шүү. Үгүй та чимээгүй үжил л хажуугаар нь яаж битгий сандраад ил да одоо. Ахаа та цагдаа харахаараа сандраад идэх юм ба. Юу бид хоёр чинь нөгөө нэг гэрте байгаа хоёр байхгүй юу? Гэртээ? Тийм. Хулгайч нар хүний юм болон та нарын байдаг юм зөө. Энэ хэнийх гэж бодож байна? Хэнийх? Манайх. Цагдаагийнхыг гусч ирсэн биш үү? Яаж байгаа бэ? Одоо жил 6 сар. Би бүрэлдэхүүн дуудана заа юу. Очоод учир нь олдоно за. Та сонсоод Уучлаарай. Юу ч ихээр би очоод учир нь олдоно заа юу. Өө. Хошоо. Дөнгөсөө танад хулгай орж ийн. Би үйлдэл дээр нь барьж явлаа. Вэ ихчээ наашаа бид хоёр байна. Үгүй яах гэж гэр орондоо хулгайч оруулсан юм бэ хөөш? Өө гэртээ байсан биз дээ айгаа сандраад байсан чи. Тэнэгтээд байсан чи өө. Ихчээ хөөе. Наад хүн цагдаа чи гэнэтхэн хаанаас ч юм орж ирэнгүүтээ бид хоёрыг хулгайч гэж бодчихлоо. Та нэг тайлбарлаад хэлээд өгдөө эгч нь байна гэдээ ихчээ. Аа. Үгүй манайд одоо хулгайч ороод юу авах вэ? Энэ хоёрыг л авдаг юм бол өөр ямар авах юм байх вэ шүү тий. За, танилц. Энэ миний төрсөн хоёр дүү. Тий. Алтан шагай. Би. Хөгжим бүжгийн багш. Тий. Аа. Балиа тий. Оо тий. Ахлах зэрэгтэй. Ахаа. Соёлын тэргүүний ажилд одоо удахгүй гавьяат авах гэж байгаа юм. Бата. Анагаах ухааны доктор. Профессор, магистр, эрдэм шинжилгээний багийн ахлагч. Энэ ариун цагаан гараараа олон хүнийг мэс заслан аргаар эдгээсэн ачтай буянтай эмч байгаа юм шүү. Авдар бол хэлээрээ хаглаа л шүү. А танай хоёр дүү юм уу? Тий. Уучлаарай миний хоёр дүү ах нь андуурчлаа. Энэ юу хүн бэ гэж? Одоо эгч нь хэлнэ. Аа, энэ хүн үү? Энэ хүн нөгөө намайг нөгөө санамсаргүй мөргөөд нөгөө сохолчдог төсвийн цагдаа. Тий. Тэгээ ерөнхийдөө бид тэр бол хоорондоо хайр сэтгэлтэй болсон. Ер нь их чинь бодож байгаа хоёр нүдтэй байсанд бол. Та одоо юу яриад? Нөхөртэй байсан дээр юу юу вэ? Юу яриад? Юу гэж байгаа юм? Юу гэж байгаа гэж үгсэн үг юм? Юу гэж дайруулсан хүндээ дурлна гэж юу байсан? Хэн ч хамаагүй дурлна шүү дээ. Дурлал хамаагүй шүү дээ чинь. Өө хөөрхий. Би мэдэж байна. Та яаж байгаа юм? Хүний зүрх сэтгэлээр ингэж тоглож болдог юм аа? Хүнийг хараагүй болгож хаяж байгаа сүүлд пиццагаар найраад болдог юм уу те? Ингэж болдог юм уу? Ингэж болдог юм уу? Та нар худлаа та нар сүүлдээ хаяад явцгаадаг үстэй. Ахаа та хэлээч таныг ч гэсэн хаяж явсан биз дээ ахаа. Тийм байхгүй шүү. Тийм байхгүй шүү эгчээ. Яаж байгаа юм бэ өш? Яаж байгаа юм бэ өш? Яаж байгаа өш? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа? Оо ямар юм цэвэрхээ яаж байгаа юм бэ өш? Барагтаамаа. Энэ нөгөө хавар улирал нь ингээд таарч байгаа байхгүй хамаг юм хөдлөөд. Хоёр дүүгээ бүр. Өө тасарчжээ энэ нэрээ. Ямар авьяастай юм бэ? Цэмпит авч шүү. Ёо ёо ёо. Өө эгэлгүй эгэлгүй эгэлгүй. Энгүү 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 энгүү. Би бараг шав орчмоор юм шүү дээ чи. Ямар ч зоригтой юм бэ шүү. За эгчээ. Манай амьдралын эх үүсвэр юун дээр тогтдог вэ? Та бодох л хэрэгтэй. Хэзээ ч хулгайч цагдаа хоёрыг нэг гэрт нэг дээвэр дээр багтахгүй байх. Төрсөн хоёр дүүгээ сонгох юм уу? Төрийн цагдаагаа сонгох юм уу өөрөө шийдээрэй. Наад жүжигээ одоо дуусгах та эгч минь. Ёо ёо да супер юм аа нэрээ. Үнэхээр гайхамшигтай юм шүү дээ. Эрхмээ. Намайг уучлаарай. Ханийг бол сонгож болдог, төрснийг бол сонгож болдгүй юм байна. Одоо сонголт хийхгүй яах вэ дээ? Би буруу өдрөө л хүрээд ирж. Гэхдээ миний хоёр дүү ахыгаа уучлаарай. Ах нь эгчий чинь хараа оруулчхаад холдноо. Миний хайр сэтгэл яах вэ? Болох байх. Энэ нэг эмчилгээний нэг хэдэн цаас. Үнэхээр төгс юм аа. Төгс төгс гайхамшигтай. Дайтай өө. Багшаа. Би бараг шаварчмаар юм шиг. Машинд үлдээсэн юм шиг байна. Би гараад аваад ирье да. Энэ энэ. Яа, яа, 500 мянга байгаа гэж шүү. Би яхаа. Би Ямар эвгүй юм бэ чи. Шинийг хараахаа. Яа. Яаж байгаа бэ гэхдээ яриа ярилцуулж байгаа шүү дээрээс. Чи ям над юм үлдээлээ. Би яас гар хоосон буцтай ингэж тэмдэг авлаа шүү дээ. Энэ хараа эгчээ. Юу? Наа тэмдэг нь аваад ир. Аваад ирээ. Чи яасан ичдэггүй. Нөгөө хулгай хийхгүй энэ тэр гэдээс яасан? Одоо бүр энийгээ дагуулчихсан. Манай уудамд хулгайч байхгүй шүү. Эгчээ наадах чинь таныг дайрсан хүн шүү дээ. Тэгэхээр яад вэ? А? Очиж миний сэтгэлтэй хүний юмыг хулгайлаад та хоёр. Би чинь бас эмэгтэй хүн. Надад бас зүрх сэтгэл чинь байдаг байгаа үстэй. Хоёр шиг юм хулгайч олон дүү нартэй хүнтэй хэн суух юм? Тэгээд ч би сохроогүй мэдүү. Аа. Наа гараа буулгаа. Оо. Наач тийм байгаа сайн яг онж аваад ирсэн. Төрөөч өрөөч тэмдэг эмдэг юм. Үгүй та тэгээ яагаад яах гэж Би тэр тэгээ яагаад хуураад ирсэн юм? Яах вэ энэ чинь нэг сохорчоод нэг хүүхэдтэй дурлацаад байсан биз дээ. Тэгэхээр нь болох юм байгаа л гэж бодчихгүй юу? Яа. Ай яй яй. Тийм тэнэг юм бодож олоод тахта яах вэ? Миний тэнийг юм бодож олох яах вэ? Та хоёрын наа хулгай асуудлыг яах юм? За эгчээ. На хуруу гараас таараа ичээ тэгвэл. За эгч минь хараатай байгаа нь ямаа. За би одоо хулгай хийхээ больчлоо. За, бид хулгай Больчлоо. Дөнгөсөө больчлоо сая. Одоо би юу яах нь хулгай хийхгүй мэдүү. Би одоо сэлбэр чинь боллоо. Гэтэл түгэ миний гар уруу авьяастай юм чи тийм үстэй. Аа бороо өрөөг Нарантуул дээр зараад байна. Нэрээ үнэгээсээ хэлж хэрэг чи. Үнэн үү? Үнэ. Ам За, чи тэгвэл хулгай хийхээ больчих юм бол миний тэр хайр дурлал мурал яах вэ? Биш яалаа гэж тэ эгч минь. Та минь одоо хань ижилтэй болох цаг нь болсон. Намайг хэн тоох юм? Үгүй яалаа гэж эгч. Таны та саяны цагдаад үнэхээр дурлалцсан юм уу? Уг нь дурлалцсан байсан юм одоо бүх юм өнгөрсөн. Зүйтэй. Яах гээд байгаа? Зүгээр аа. За зүгээр аа. Одоо Би нүдний болоо болоод байгаарай хөөе. Энэ яг авдар мавдар онгойлгоо. Машин дээдгүү. Нэг хар түрийвч харагдах үз нэг шүү. Байна байна байна. Яа хар түрийвч чи энд байна. Тий. Нөгөө манай хоёр дүү чамд жоохон үс санаад туучч. Тэгээ цагдаад битгий бүртгүүлээрэй гуйж шүү. Энэ тэмдэг нь хэзээ авдаг юм юм. Оо аавна аавна. Тэр өөр чи юу ч хамаагүй авна шүү дээ. Дутуу байна да. Юу дутуу байна? Зүрх сэтгэл хулгайчлаа. Ямар тэнэг юм бэ? Үгүй чи хүний эд хогш авахгүй зүрх сэтгэл нь аваад тахта яад вэ? Одоо бүр хүний амиа чи болох гээд байгаа юм хаашаа? Өчөө хөөе. Хоёр дүү чинь хулгайлсан юм биш ээ. Навчаа чи миний зүрх сэтгэлийг хулгайлчлаа. Би юу? Хөөх тэгвэл би бас хулгайч байх нэ. Мэргэжлийн хулгайч. Чи миний зүрх сэтгэлийг булаасан юм чинь чи бас хулгайч уу? Цагдаа хулгайч. Эрхэмээ, би чамайг төсөөлөхдөө их сайхан залуу гэж боддог оо. Гэхдээ чи энэ хайр дурлал бүтэхгүй. Чам шиг ийм сайхан залуу над шиг бус сохор хүүхнийг хөтлөөл явна гэж юу байх? Одоо шилээ аваа миний өгш хоёр дүү чи сая хэлцээ. Ямар аймаар үнэмшилтэй юм бэ чи. Чаа чи сангсар наа чи сохор юм яа. Өө, ямар тэнэг юм бэ? Ямар хурдан хэлж онигоонд оруулж байна. Тайгаа ой, тайгаа байж. Харин тий. Өнөөдөр их гайхалтай өдөр байна. Хоёр дүүгийг чинь засаж болно. Сая өөртөө засарна гэдэг үг нь гарсан л даа. Начаа. Аа? Аршаантын 18-нд насан туршдаа хамтдаа амьдарч болно үсттэй. Бололгүй яа хэрвээ чи зөвшөөрч байгаа бол зөвшөөрч. Үгүй зөвшөөрч энэ эрэгтэйн төрөл зөвшөөрөх тэнэг юм аа. За тэгвэл би гараад нэг өмх мах аваад ирье. Тэгээ нэг сайхан хоол ихэд идэх үү? Арай би жижигтэй өмх махаар яг хил мах авчаарай. За тэгээ. За тэгээ би хоёр дүүгээ аваад ирье. За чинийхээ хажууд байхаар өөрийн эрхгүй эрхэлмээр сонирхмаар санагдаад байх. Яаж юм? Аршаантын 18-нд амьдарч олон навшаа. Болно шүү дээ. За чи өөрийнхөө гэрт байгаа юм шиг байж байгаарай заа юу. За би нэг мах аваад ирье сайхан хоол хийж идье. Тэгээ хоёр дүүгээ аваад ирье. Гурав дахь шиг явж ирчих чамайгаа эрхэл. Навшаа. Гайхалтай өдөр байна. Амгалангаас Аршаантын 18-нд ирлээ гэж. Амьдрал чинь ийм дээрээ л баялаг шүү дээ. Сайхан амьдарнаа.